За дахин сайн бацсан уу? За 48 цаг хүлээсний дараа өөрийн нөгөө Freenamt олбсон домейныхаа вебсайт руу оръё. За тэгээ оронгуут WordPress уншуулах талбар гараад ирнэ. За энд бол англи хэдий сонглоо. За тэгээ нөгөө database маань хэрэг болох аа. За database гэдэгтэр энэ нөгөө төрүүч хичээл дээр та бүхний нээсэн database маань хэрэг болно. За user гэдэгтэр болохоор болж байгаа. За user name дээр оруулна. За тэгээд MySQL host гэдэг нь битгий хуулж аваад database host дээр оруулна. За энийг бол VPN-ээр орхичихно. За password бол та бүхэн өөрсдөө сонгоно. За password оруулаад submit хийснэ дараа уншуулах хэсэг гарч ирнэ. За энэ дээр уншууллаа. За одоо ингэж сайтын маань гарчгийг оруулна уу нэ. За сайт тайтл дээр юу вэ? За энэ бол нэг чухал биш. За энэ бол нэг юм бидний нэвтрэхтэй хэрэгэлдэг хэрэглэгчийн нэр нууц үг. За энэ дээр бол та дурын нэр нууц үг оруулах гэхдээ мартаж болохгүй. За энэ search engine usability чинь энэ болохоор нэг хайлтын системд харуулах уу гэдэг нь. За энийг оруулна. За тэгээд username бол ихэнхдээ хүмүүс админ гэдгээр хэлсэн. За password бол өөрөө хамаагүй жолно. За тэгээд password email-ийг хийгээд sign up дарсны дараагаар вебсайт маань боллоо гэсэн WordPress-ийн зөвхөн хөө бичих гарч ирнэ. За энэ бол за одоо логин гэдэгтэй дарыг. За тэгвэл 123 мөн үсэга VP хасах логин PHP гээд одоо энэ нэвтрэх хэсэг гарч ирнэ. За та бүхэн өөрийн вебсайтыг хинж нэвтэрч админ ирэхээр нэвтрэхийн тулд VP хасах логин гээд энэ хаягаар орж явах хэрэгтэй. За тэгвэл угаасаа энэ харагдана. За нэвтэрч байна. За одоо мөн удирдах хэсэг рүү ороод ирлээ. За ингээд та бүхний вебсайт бий боллоо. За одоо шийдж үзье. За 123 мөн эсэг га гэж орно. За домейныг бол та бүхэн Freenamos өөрийн хүссэн домена сонгож олно. За тэгвэл энэ аккаунтынхаа яг дэл дээр байсан name server гэдгээ Freenamos дээр домен холгонтой оруулна. За би та бүхэн дараагийн хичээлээр хэрхэн вебсайтаа янзлах, хэрхэн плагин дэм суулгах хэрэгтэй плагинуудын талаар зааж өгнө. За ингээд та бүхэн өөрийн вебсайтаас хэрэв та WordPress-ийг мэддэг бол та өөрийн вебсайтыг хөгжүүлж чадна гэж найдаж байна. За миний бичгийг үзсэнд баярлалаа. Subscribe хийгээрэй.